Далайгаа зудлаа гэдэг. Нээрээ. Аа? Яа, нээрээ би ч машин бэлэглэх гээд штэ homie. Тоглоод байгаа юм шүү нээрээ. Тоглоогүй тоглоогүй. Нээрээ юм уу? Нээрээ. Энийг үү? Тий. Фүү, за баярлалаа. Чи нэ хаалга нээхгүй. Энэ пүүз байгаа сте. Аа. Тий чи цонхоороо надтай. За. Цонхоороо. Тэгээ манайхын машин шууд болчих юм уу? Шот ч биш дээ өгшөө. Чи манайхаасаа мэдээч хэрэг пүүз авна. Чи манайхаа пүүзний чанаруудыг мэднэ үстэй те. Юу яа юм бэ? Мэднэ үстэй. Мэднэ. Тэгэд нэг пүүз авлаа, нэг сугалаа авлаа чи тэндээсээ азтан боллоо. Аа. Аа, хэдэн ч пүүз авсан одоо би тэгэхэд сугалаа авах уу? Маань тэгж 2 3 мянган хүний дунд дээр тийм аа юу хийхгүй. Ашигтай сугалаа хийхгүй. Өөртөө ашигын бус сугалаа хийхэд. Тийм үү? Тий. Яг тэ надтай адилхан хөдөлмөрлөж байгаа залуучууд зүү хараагаар дүүрэн байж штэ. Тэгэл дунд нь 800 залуун дундаа л тэгэл машин оролдуулчихъя гэж бодоод байна штэ амаа. Тийм. Үгүй мань оролцож болох юм уу? Болно штэ өгшөө. Пүүзээ аваад сугалаагаа авал та. Оо, тийм үү? Тэгээ штэ өгшөө. Энийг авлаа нэг сугалаа. Маань одоо ямар нэг аймар үнэтэй ч зардаг ш пүүзнүүдээ тийм биз дээ. Чи чанарыг нь бол мэдж байгаа тийм ээ. Та маань авцаа. Би таван пүүз авчих уу? Тий таван пүүз авлаа таван сугалаа. Хөөе мань яхаа нөгөө машин дээр суугаа үзчих одоо авах машин дээр. Суугаа та. За бас ёндоо мэдэх юм бэл. Яаж мэдлээ? Суугаад үз үз. Авчих юм билүү? Тий суугаад үз суугаад үз суугаад үз. Оо. Наас суугаад. Янзын өгшөө. А? Цонхоо нээлтээ мань цонхоор ч юм ярил л дээ. Салон малонод ямар аим Сараа магаан зэрлэг байгаас дандаа. Юу? За мань нугас яасан тав пүүз авлаа авсан. Тий таван сугалаа ав шүү. Угаасаа энэ миний биш болох юм шүү дээ тий. Тийм шүү дээ. Мань хожин Тэгээ шүү дээ. Чи хожин шүү дээ. Чи ёндоо шүү дээ. зэ. За баяртай өгшөө. А? Ой ой. Ой. Ой би. Ой. Ой. Оо. Оо машин аваа. Зин ямар. Оо. Оо дотор нь баахан пүүз байгаа шүү дээ. Оо энэ ямар. Одоо тэг юу сугалуулнаа юм бэ? Зурагнаас өөр юм байхгүй юм болчихлоо шүү дээ. Аа. Хэрвээ та Пүрүс 50 автомашины азтан болохыг хүсвэл Гоё центрийн B1 давхарт ирж чанартай гутлаа хямдхан худалдаж аваарай. Цөөхөн сугалаа үлдсэн тул та яараарай. Бид чанарыг эрхэмлэнэ.